Сайн уу? Өнөөдөр би та нарт Японы онсен буюу халуун рашаан, байгальтай гоё халуун рашаанд очисон өдрөө гоё хуваалцъя гэж бодлоо. Харагдаж байгаа Спадиум Жапон гэдэг газар байгаа. Эхлээд subscribe дараарай. Өөрийнх нь автобус ирдэг байсныг сүүлд л мэдсэн. За, тэгээд дотогшоо орж үзэцгээе гээд маш үүдэргүүр шууд яваад орох юм бодсон чинь ингээд маш олон хүн ойчорлоо зогссон байсан. Тэгээ энэ бол яг орох гэж байгаа хүмүүс нь харагдаж гин бүр 2 3 давхар дараалан зогссон байсан. 2 цаг орчим хүлээсэн байх аа. Нэлээн удаан хүлээж аваад байсан шүү. Бид хоёр одоо энд ирээд 2 цаг болох гэж байна. Тэгээд хоёр давхар дээрээ л явж байна. Дахиад нэг давхар урт очир хүлээж байгаа. Бидний ард ийм олон хүн байгаа. За, одоо ороход нэлээн ойртож байна шүү. Ойртож байна, ойртож байна, ойртож байна. Ингээд л одоо орлоо. Юутай ч дотогшоогоо орсон. За, тэнд харагдаж байгаа машин дээр бол тооцоогоо эхлээд бол хийдэг юм билээ. За, энд харагдаж байгаачлан айгүй хямдхан байгаа биз? Нэг хүний 46 мянган төгрөгөөр ерөнхийдөө бол орж байна гэсэн. Мэдээж дотор нь ороод бол хоолонд бол тусдаа мөнгө төлөөд авна. А гэхдээ энэ амралтын газарт нь болохоор одоо зөндөө олон амралтын ийм одоо спотууд байсан байхгүй юу. За, тэр дотор дээр нь ингээд очиод суугаад амрах ч юм уу, саванд орох, гадаа байгалийн онсонд орох гэдэг нь бол бүгдээрээ энэ одоо 46 мянган төгрөгөндөө багтсан байгаа гэсэн үг. За, ингээд манга, сэтгүүл, телевиз, бүр ингээд янз бүрийн юм байсан. А тэгээд дотор нь бол хоолны газрууд бас маш олон байсан, сонголтууд ихтэй. Тэгээд хамгийн эхлээд айгүй их өлссөн, удаан хүлээсэн учраас хоолоо идэхээр болсон бид хоёр. Тасархай юм уу? Тасархай юм уу? Анука руу очлоо шүү. Бид хоёрын захиалсан хоол ирлээ. За. Яг тийм шүү. Ингээд хүмүүс нь эндээ суугаад хоолоо идэж байна. Тэнд ингээ хэвтээд амарч байна. Oh my god, энд үнэхээр яваач юм байна. Тэгээ хүүхдүүдийг энэ хадаа энд тоглох тоглоом нь байна. За, тэнд дахиад амралтын өрөө байна. Йоо, чи бүр одоо яана гэдэг байгаа юм бэ? Энэ хардаа хөөх юм аа. Тийм байна. Энэ зүгээр л нэг давхар нэгэ бод доо ёо. За, ингээд ерөнхийдөө нэг давхурт нь бол хоолны газрууд, хүүхдүүдийн автомат тоглоомын газрын хэсгүүд бол нэлээн их харагдаж байсан. За, энд ирээд хүүхдүүдэд бас тухтай тоглуулж байгаа ээж аав зөндөө байсан. Хоёрдугаар давхарт нь ерөнхийдөө бол суух газрууд, хэвтэх газрууд, зөөлөн буйдан гээд бүхий л одоо хүний тав тухыг хангах юу байна бүгдийг ингээд тавьж өгсөн, байрлуулсан байсан. За, тэгээд хүмүүс бол ингээд эрт ирээд буйдан сандлуудаа бол авчдаг юм билээ. Ингээд халуун өрөөнүүд, чулуутай өрөөнүүд, энд бүр хүйтэн өрөө байна. За, ингэж явж ирсэн аа. Энд ингээд сэтгүүлүүд байна. Манга байна. Тэгснээ бүр ийшээгээ за юу. Хосууд байна. Тэгснээ бүр энд ингээ кино минь үзэж хэвтдэг за юу. Бүр энд тасархай юм аа. Дотор хүмүүс сайхан мужигнаа сайхан амраад л энд ингээд гоё 100 бол айгүй гоё юм дулаахан байвал ингээл пив шимэнгээ энчээ байвал энэ майхан дотор хүмүүс байна. За, тэгээд гээд тэр орон дээр бас хүүхдүүд тоглоод байж гинэ. Үнэхээр гоё юм аа. Энэ халуун өрөө юм шиг байна. Харин тэгээд хөө. Наа чи Cool pink гэнэ.. Ямар Харин би бас тэгж. Аймар халуун болж. Энэ одоо хүндлэгөөр л бичих хэрэгтэй юм би. Зуунаас тийш орох. Тийм ээ. За, ерөнхийдөө бол бид хоёр ингээ гаднах болон доторх орчноо л үзээ танилцсан. Одоо тэгээд сайхан амрах гээд явж байгаа. А ер нь л нөгөө байгалийн онсон хаана байгаа юм бэ? Тэрийг яагаад харуулахгүй байгаа вэ гэвэл мэдээж ингээд хүмүүс нүцгэн байгаа штэ тий. Тийм учраас тэр дотор бол бичлэг хийх хориотой. Тэгээд байгалийн яг тэр онсен нь бол маш олон төрөл байсан. Жишээ нь одоо ядаргаа тайлдаг онсен, халуун онсен, сүүтэй онсен, үнэртэй онсен ингээд. Тэгээд тэр бүгд нь бүгдээрээ ингээд дотор байрладаг, гадна байрладаг гэж байгаа. Дээрээс нь бас дотор нь ингээд саун байсан. Ингээ янз бүрийн одоо онсенууд байсны гадна одоо би ингээ үзүүлээд байгаа энэ барилга дотор байгаа амралтын өрөөнүүд бас нэмэх нь байгаа гэсэн үг ээ. Тэгээ энэ бүгд бол бүгдээрээ ингээд үнэгүй орж болохоор зүйлүүд байгаа. Тэгээ энэ хүйтэн өрөөнд нэг тийм халууцаж явж байгаад гоё сэрүүцэх айгу гоё юм билээ. За тэгээд тухтай гоё зураг авахуулах, бичлэг хийх боломжтой газруудад очиж нэлээн зураг бичлэгээ хийгээд өдрийг гоё зугаатай өнгөрүүлсэн байгаа. Пиццаг маш хичээнгүйлэн хийж байна. Кампай. Тэр нэр аймар өлсдөг юм байна. Аймар баярлаа. Аймар гоё байна. Орчин гоё байна. Гэтэ сая хоёулаа хоол чи яагаад аймар хурдан өлсөд байгаа юм бэ? Түрүүн гэтэ хоёулаа ус юу ус мусанд дахиж ороогүй үстэй. Гэтэ одоо дахиад заавал орно. Яагаад гэвэл надаас нэг зин. Тэрийг нээрээ хэл миний найз аа. Одоо хэл аа. Юу гэсэн миний найзыг аа. Надад бүр би энэ чинь хэрэгсэн штэ. Наалт наан гэснээ зөө надаас нэг нь 200 юм зөө. Гэснээ зургааг наа. Хэдийг наалаа. Тавыг наасан л даа. Чи энэ хоёр даа. За нэг халь. Гэхдээ бас хөөрхөн мэд крем цэцэл биш гэж. Би наалт наалдсан учраас би заавал орох болно. Гинэ орно найзаагаа синг бүр хоёр син болтол нь орно. Бүгд энэ аймар хангалттай их ашиглана. За кампай тэгвэл их орохын төлөө. За баярлалаа баяртай. Үнэхээр гоё газар байлаа. Одоо гарах гэж байна. Ингэж бас оочирлож байна. Автобусанд бас нэлээн оочирлож суух хэрэгтэй. Гоё юм нэ за. Би ч бас аймар гоё лаа. Гоё өдөр байлаа. Эхний автобус маань дүүрээд явчлаа. Одоо энэ дээр дахиад 10 минут хүлээх юм дээ. Үлдэх гэж байна. Автобус нь ийм автобус ирдэг юм байна. Тэгээ үнэгүй гэсэн. Үнэгүй нөгөө метроныхоо буудлын руу явна. За энэ икэн дээр байд юм байна шүү. Япончууд автоматар аймар тийм. Жоохон айдаг аа. За ингээд баярлаа. Өнөөдөр гоё ялаа.